За нийслэлийн сан дарга бүгэд Улаанбаатар хотын захирагч Сумын Яваа зэр өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөлийн урлын дарга Батайсгланд нийслэлийн 2020 оны шуудын гүйцэтгэл нийслэлийн 2021 оны төсөвт нэмэлт өөрчлөлт оруулах төслийг өргөн барьлаа. Зар тахлын нөхцөл байдлын улмаас нийслэлийн төсвийн орлого төлөвлөсөн хэмжээнд бүрдээгүй. Үүнтэй холбоотойгоор зарим ажил арга хэмжээг хэрэгжүүлэх боломжгүй болж байгаа тул төслийг богино хугацаанд хэлсэн шийдвэрлэж өгөхийг засаг дарга Сумын Яваа зэр илэрхийллээ. Монгол улсын эдийн засгийн бас томоохон хувийг эзэлж байгаа. Энэ хүндрэл бол хамгийн түрүүнд нийслэлд бас том цохилт болж байгаа. Тэгээд бас орлого багасж байгаа, хийж байгаа хөрөнгө оруулалтууд хөмигдөж байна. Ялангуяа одоо манай нийслэл Улаанбаатар хотын бас эдийн засгийн онцлог бол үйлчлэгэн дээр тогтдог. Дандаа ард иргэдийн маань үйлчлэл ажилт орлоготой байж ийж Улаанбаатар хот одоо хотын эдийн засаг явдаг. Энэ дээр бас манай хотын дарга, хотын даргын баг нийслэлийн нийслэлчүүдийн маань бас өмнө тулгунж байгаа асуудлыг бас яаралтай бас шийдэх асуудал бол энэ төсвийн дотгол байна. Монгол улсын засгийн газар, сангийн яам энэ асуудал дээр бас шуурхай арга хэмжээ авсан. Тэгээ бас хотын дарга асуудлаа богино хугацаанд өнөөдрийн одоо буурж байгаа орлого түндээ тааруулж бас төлөвлөсөн ажил дээр өөрчлөлт орж байгаа учраас бол хурал зайлшгүй тодтоглыг авч хэлцэх ёстой. Одоо бидний өмнө 22 онд бас ямар бас бодлогоор явах вэ? Ямар эдийн засгийн одоо бас зүг алхмод хийх үү гэдэг тал дээр бол сая нийслэл маань томоохон шийдвэрүүдийг гаргуулж ажиллаж байгаа. Ирэх оноос нийслэл хотын эдийн засгийн харилцаа ямар байх вэ гэдгийг зохицуулсан. Ирэх зүйн томоохон шинжилгээний бичиг баримтыг улсын хурлаар батлуулсан. За нийслэл Улаанбаатар хотын ирэх зүйн байдлын тухай хуулийн хүрээнд цаашид нийслэл хот бий даасан тогтвортой эдийн засгтай байх боломж үүссэн. Харин энэхүү ирэх зүйн шинжилгээг богино хугацаанд үрдүнд хүргэх шаардлага бидний өмнө бий болж байна. Монгол улсын холбогдох хуулийн хүрээнд богино хугацаанд төсвийн тодтоглыг хилцэн тулгамдж байгаа асуудлаа шийдвэрлэн ажиллаж байгаа гэдгийг тодтгож байлаа.